Бага багадаа аягүй их ус зөөдөг байсан. Ямар адилхан юм бэ? Налаахын хоёр ихэр юм шүү. За одоо ээжийнхээ оронд нь англи цогтоо одоо азархан хүслийг биелүүлээд. Хайрцагт ээждээ нэг юм өгөхийг хэдэн жил бодлоо. Тиймээс би танд нэгэн өчүүхэн бэлэг бэлдсэн. Дээрээ Налаах дүүргийн хүүхдүүд юу хүсдгийг хамтдаа харцгаая. За, сайн байна уу? Хайж байгаа агаанд дөө. Хөлөө яатсан юм бэ? Өнөөдөр эвгүй болгоцсон. Чамайг хэн гэдэг? Азаа гэдэг. Агаа нь ингээ хүүхдийн хүсэл биелүүлдэг байхгүй юу? Азаагийн нэг хүслийг агаа нь биелүүлж болох уу? Болно. За, тэгээ өнөөдрийн хувьд Азаагийн яг хүсэж явж байгаа зүйл нь юу вэ? Би юу? Ойр тэр нэг иймтэй болчих юмсан, ингэчих юмсан, тэгчих юмсан гэх юм бодсон уу? Бодсон. Пүүз л гэж бодоод байгаа шүү дээ. Зааланд өмсчихөөр. Заалны пүүз авчих уу? Тэхүү. Тэхүү чи энэ сүүлд хэзээ өөрийн гэсэн заалны пүүзтэй байсан? Би энэ гуталтайгаа л явж байсан шүү дээ. Чи одоо ер нь зааланд гадаа тэгэл энэ гуталтайгаа л тоглоод байна уу? Өөрөө сагсанд аягүй дуртай юу? Тий. Бэлтгэл хийдэг. Бизон гээд бизонд явдаг. Оо, тийм үү. Аа, бизон, а Налаах бизоны оо тийм жоохон хүүхдүүдийн сургалтанд явдаг уу? Тий. А зардаг пүүзтэй газар байгаа юу? Харин надаас л том пүүзнүүд лээ. Би 34 35 ттай л өмсдөг. 34 35 та заалны пүүз олдох болов? Мэдэхгүй. За, бүгдээрээ явж Азаадаа сагсны гоё заалны пүүзийг олж өгцгөөе. Манай Азаагийн яг хүсэл байсан уу? Аа. Хэзээнээс бодсон? Дээрээс ш бодоол явж байлаа. Гэрийнхэндээ хэлсэн үү, би ингээ пүүзтэй болъё гэд? Хэлсэн. Юм. Ээж авч өгнө л гэсэн юмарц. За одоо ээжийнхээ оронд нь англи цогтоо одоо Азаагийн хүслийг биелүүлээд заалны пүүзийг аваад өгье заа юу. За. За, ингээд төрөлцөн бараал руу ороод ирсэн чинь нэг тохиртон цайны газар байна. Сайн байна уу та? Хүүхдийн заалны 34 35 арзмарын пүүз байгаа лөө. Энэ кайри биш. За, чамд аль нь гоё юм? А за. Энэ үү? Энэ арзмаар байгаа юу байна? 38 гинэ. Евро 38. За, энэний арзмаарыг харцгаа. 37.5. Чи нэг өмсөд үзэх үү? А за өөрөө хэд өмсдөг билээ? 35 34-тэй л өмсдөг шүү дээ. Аймар томд чинь те. Хоошоо суугаад суугаад зузаан оймстой явахгүй юу? Уул нь яг л заалны пүүз юм те. 36 оо наад чи үзээ байна. Йоо, Жек Кайри а агаа нь энээс өмсдөг шүү дээ. Наа чи орчуу азаа. Энэ арай жоохон томдож байна. Арай энийг бодвол ихтэй гайгүй байна уу? Энэ ихтэй бараг болчих юм шүү. Заалны оймс байгаа пүүзний гоё. Зузаан. Азаа том болоод ямар хүн болох юм бэ? Цагдаа болно. За, цагдаа болно. Цагдаа болохын тулд эрүүл мэндтэй сайн, биеийн тамиртай сайн байх ёстой тий. За, энэний өрөөс ингэ авчаа байна. Яа, наа чи ямар гоё харагдаж байна. Том болоод цагдаа болох юм уу? Яагаад цагдаа болох юм? Аа? Энэ цагдаа авах аймар гоё юм билээ. Энэ муу хүмүүсийг авч явахад тэгээ хүүхдүүдэд агсан тавина. Тийм хүмүүст тэр нь яа гэж цагдаа болно шүү дээ. Аа, зөв зөв. Чи ер нь бол том болоод цагдаа болоод гоё тэрний согтуу могтуу хүмүүсээс хүүхдүүдийг хамгаалах юм уу? Мундаг байсан юм дөө. Үү, өрөөс нь хараа. Яа. За, алсаа. Гэрийнхэн нь одоо өмсөө орохоор гайх болов. Харин яах вэ? Харин чи хэлээр за би ингээд анкл цогтой гэдэг хүнтэй таарсан юм аа. Тэгээ энэ хүн маань тэгээд таарсан хүүхдийнхээ хүслийг биелүүлдэг юм байна. Тэгээ би ингээд заалны пүүзтэй болохыг яг удаан хүссэн болохоор хэлсэн чинь энэ пүүз авч өгсөн гэж хэлээрэй заа юу. За. Заалны оймс байна, урт өрийтэй том оймс байна. Нинаас том л юм те. Энэ бүр энэ чинь бүр том хүний оймс байна уу те ана. Том хүний оймс байна. Энэ одоо чам томдно өстэй. Томдно уу? Тийм үү. Чи ер нь оймсоо хаанаас яаж сонгодог юм бэ? Би бэлэгнээс авдаг шүү дээ. Бэлэг ирээ тэр өмсөө өмсөө явчихдаг. Аа, нэ цагаан сарын дээр бэлэг өгөнгүүтээ харж байгаа таарсан оймсоо өмсчих. За, окей. За, яадчаас тэгвэл агаа нь ядч энэ оймсыг авчих. Энэ жижиг оймсыг өгчээ те. За, окей. Да агаа чи том болоод мундаг цагдаа хүн болоорой тэгээ сагсаа бас хоббигоороо хөгжүүлээд бас сагсчин болж магадгүй шүү дээ те. Энэ пүүзийг Азаадаа авчихоор боллоо. Чи хичээлээ хэр хийж байна? Би ер нь гайгүй. Хичээлдээ сайн уу? Тий. Хичээлээ сайн шүү заа юу. За, сайн уу агаан дөө? Сайн. Ааха видеог үзчихсэн үү? Үзчихсэн. Агаа нь яадаг лээ? Хүүхдийн хүслийг биелүүлээд явдаг. Тийм шүү дээ. Чаа хэн гэдэг? Намуун дээр. Намуун дээр ямар гоё нэртэй. Намуун дээрийн хүсэл нь юу вэ? Хүсэл үү? Одоо ээжигээ баярлах. Тэгээ ээжигээ яаж баярлуулах вэ? Ээж үү? Ээжийг одоо нэг цэцэг эдрэл баярлуулах та. Аа, наман дээр яагаад бас яг ээжигээ баярлуулъя гэж бодсон юм бэ? Манай ээж одоо жирэмсэн. Аа, за. Тэгээд л баярлуулъя гэж бодсон. Манай наман дээр чи доороо хэдэн дүүтэй? Нэг, одоо хоёр болгочихдаг. Ямар хөөрхөн юм бэ? За, бид тэр Жулигаа олсон шүү. Жулигаа орцгооё. Гоё цэцэг байна. Аль цэцэг авах юм? Би юу? Би одоо энэ хамгийн энэс нь авчихсан. Аа, энэ гоё юм те. Өөр хажууд нь гоё өчмөр юм байна уу энэ хавьд? Цэцэгний хажууд юм бичиж өгдөг захианы юм байгаа юу? За, нэгийг сонгоч наман дээр. За, энэ болгоч. За. Хайрцагт ээждээ нэг юм өгөхийг хэдэн жил бодлоо. Тиймээс би танд нэгэн өчүүхэн бэлэг бэлдсэн. Охин намуун дээр. Уул нь ээжигээ ингээ баярлуулъя гэж бас аягүй удаан бодсон юм а те. Агаа нь юу цэцгийг нь хэлсэн байгаа. Тэгээд ээж чи өөр бас яг хобби яг дуртай зүйл нь юу вэ? Дуртай юу? Дуртай ээж ч одоо гоо сайхан энэ тэр маск энэ тэр л дуртай та. Тийм үү. Ядаж ээжтэй гоё маск авчих байлаа. Тэг. Тэгээ тэ чи хаяас өөрөөс маск тавина сте. Тэ. За тэгэх ямар маск бол анаа гарын тос байгаа юу? Ээж чи гарын тос дуусчих болов. Ээж юу гарын тос дуусч байгаа л ах та. Харин тийм юм. Би яг эмэгтэй хүний яг нөгөө нэг гэрийн ажил аягүй их хийдэг те. Тэгэхээр нэг гар нь аймар хуурайч хавар болж байгаа болохоор гэрийн за тэгээ нэг гарын тос бас зүгээр юм болов уу санагдчих байна. За баярлалаа. За окей. За манай охины маань хүсэл танд гоё цэцэг авч өгөх баярлуулах гэнэ. Ямар гоё юм бэ? Манай ихтэй намуун дээр маань 10 настай гэхэд аягүй айхтар юм аа. Тийм. Ер нь бол айлын том аягүй бие дас. Тий одоо нэг охин дүүтэй юм байна. Тийм охин дүүтэй 5 одоо 6 настай энэ жил 1-р ангид орно. Тэгээ айлын том ер нь аягүй бие дас ажил мажил хийхэд араас тийм татлаад байхгүй амар штэ. Хичээл номоо өөрөө хийчихдэг. Тэгээ аймар их баярлалт юм аа. Тэгээд охиндоо баярлалаа. Том болоод нэрээ ямар мэргэжилтэй ямар хүн болох юм бэ? Эмч. Вау ямар гоё. Наман дээр яг эмч болж чадна. Агаан чанд бүр үнэхээр 100 итгэлтэй. За баярлалаа. Би одоо анаа. За баярлалаа. Хэсэг хөөрхөн. За сайн байна уу? Видеонд орох уу? Оръё. Чаа хэн гэдэг? Ананд. За манай Анандын хүсэл юу вэ? Зүр мөнгө авчаа дараа юм авчих юм уу? Тэхүү хамгийн гол чи мөнгөөрөө юу хийх юм гэдэг чи их чухал. Дугуй авах гэж байгаа. Тэгээ дугуйнд л. Аа тийм өөр юм гэсэн дугуйтай болчих. Чи өмнө нь ер нь яг дугуйтай байсан уу? Байсан. Эвдсэн үү? Тий. Одоо манай Ананд маань дугуй авахын тулд одоо хадгаламж дээр хэдэн төгрөг нэмье гэж бодсон юм? 20 мянга ч юм уу. 20 мянга. Тий. Тийм аль аль дэлгүүр орж 20 мянга авах уу? Тийшээ орох уу, ийшээ орох уу? Аль дэлгүүр нь гоё юм чамд? Тэр нь л Бага багадаа аягүй их ус зөөдөг байсан. Манай эмээгийнх хөдөө байдаг. Тэгээ хөдөө рүү нөгөө нэг усын зөөж айшдаг байсан байхгүй юу? Чи гэрийнхэндээ гоё нэг ганц гоё амттай юм бариад орох уу? За тэгээд. За тэгье дээ тий. Одоо гэрт чи хэдэн хүн байгаа? Одоо 5. Тавлаа. Надтай нийлээд 5. Тэгвэл чи гэрийнхэндээ гоё юм гоё том юм барьж орол та. За нэг чокобай явчих. Манай Ананд ер нь том болоод ямар хүн болох юм бэ? Бараг цагдаа юм уу гал гэх юм бол. Хөөх гал сөнөөгчөө. Тий. Ямар гоё юм. Ээж нь энэ вафель дуртай юу? Би бол бага байхад манай ээж дуртай байсан. Энийг авчих юм. Тэг тэг. Тэг гэрийнхэндээ гоё заримыг аваад горлох гоё юу? Гэрт чи ханиад төрсөн хүн байгаа юу? Байхгүй. А тэгвэл заримыг болох юм байна те. Хоёр дүүдээ поороорой. Өөртөө юу авах юм? Өөрт би зарим иддэг. Манай эгч цагаан шоколадтай зарим иддэг. Энэ цагаан шоколадтай байна те. За энийг авч. За аав ээж хоёрдоо нэг нэг заримыг авч. Агаа нь ингээд мә гоё унадаг дугуйтай болоорой хуримтлал дээр нүгж байгаа юм шиг заа юу. Ойрхон юм. А ийм ойрхон болохоор чи өөрөө усандаа явж байгаа юм байна те. Чи их тас мундаг байж тээ усаа өөрөө зөөгөөд. Налаахын боссууд уу? Чи ямар аа. За баярлалаа. Одоо яах вэ? За чийшээ зогсцгоо. Уц яах юм бэ? Чийшээ зогсцгоо тэр видеоор орчих. Сайн уу гэ. За ингээд үеийнхэндээ хандаж гоё үг хэлээч ангийнхандаа найз нартай. Би дараа хэлчих үү. Юу үгүй. Танай Налайхын хамгийн гоё амттай хоолны газар юу юм бэ? А уяг л байгаа. Уйг өө. Ага бичлэг хийгээд байгаа юм уу нэрээ? Тийм шүү дээ чи үеийнхэндээ хандаж үг хэл л дээ. Ага би За чи хэл нааш чи ямар гоё малгайтай юм бэ? Яг миний толгой гоё цогтын. Аа ер нь бол тэгээ ангийнхандаа хиндэж халахаар хандаж хэлэхээр болоход бол ер нь бол барахгүй шүү. Ер нь хичээл номдоо амжилт одоо удахгүй улсын шалгалт болно. Тэрэндээ амжилт хүсье л гэж ярья. За баярлалаа манайхаа. Аа юм асуучих уу? Аа нүүр мүрээ будаагүй. Зүгээр шүү дээ. За сайн уу? Сайн сайн. Налайхын уугуул уу? Тэгээ би Налайх тэгээд 3 хонож байна. 3 хонж байна хаанаас? Польшоос ирсэн. Польшоос ирсэн. Өөх. Чи миний видеог үзчихсэн үү? Үзчихээсөө Польшд бол тэгэл үзнэ шүү дээ. Тийм үү. Хөөх холоос явж байгаа юм биш те. Яг булан эргээд яг тааралдангуут тааралдсан хүүхдийнхээ хүслийг биелүүлдэг байхгүй. Чи одоо хэддүгээр анги вэ? Яг ангиараа бодвол. Анги биш ш төгссөн шүү дээ. Аа гэхдээ оюутнаа бол төгсөөгүй сте. Тий одоо 21-тэй. Тийм. Аа бас том хүн биш шүү. Тэгэхээр чи 21 оюутан тийм ээ. Манай дүүгээс асуу. Манай дүү тэр юу? Аль юм? Тэр. Эгчийн хайр дүүд гэж Налайхын уугуул уу. Та хоёр Налайхын ямар адилхан юм бэ? Налайхын хоёр ихэр биш үү? Биш биш. Нэг тийм яриа байдаг хэвээр Налайхын хоёр ихрийг дууд гээд. Биш биш. Та хоёр биш хэвээр. Чамаа ингэж вэ? Азжаргал. Анаа ч нөө пош мош явдаг болохоор мундаг хүн юм байна уу? Англи цогтоо миний хүсэл мүслийг манай дүү рүү шилжүүл гинэ. Одоо би чиний нэг хүслийг биелүүлж болох уу? Хоёр. Ээжийнхээ хүссэн юмнуудыг ханаж өгөх юм уу? Одоо чиний хүсэл бол ээжигээ баярлуулах юм байна шүү дээ. Ээжигээ яаж баярлуулах вэ? Дэлгүүр орж байгаа бол ээж тэгээд сая авах юмнуудаа аваад гэсэн л та. Ямар дэлгүүр орох аз жаргал? Гоё сайхны дэлгүүр. Налайхын ямар сургууль вэ? 112 дэх сургууль. 13 анги. Ангийнхандаа хандаж. Мундаг шүү л гэж хэлье та. Одоо 13 хөрч сая 9 төгссөн юм байна те. Шилжилт хөдөлгөөн хэр байна? Ер нь аймар байна үү? Энэ ангийнхан чи ихэнх нь шилжчихсэн үү? Ер нь 10-аад хүртэл шилжсэн. Чи ангидаа үлдсэн үү? Үлдсэн. Одоо сургуулаа төгсөө тэгээд ер нь ирээдүйд ер нь яг том болоод ямар хүн болох юм бэ? Хятад руу бизнес судлалаа удирдлагаар сурна гэж бодож байгаа. Одоо юу хотод мундаг болж тээ. Ээжигээ баярлуулаа. Налайхад уртаашаа жуулиа юм биш үү те? Налайхан жуулиа гэж мэдэхгүй гэвэл хүмүүс бол андахгүй юм байна. За ээждээ юу авч өгвөл гоё бол аз жаргалаа. Ээж чинь одоо хэдэн жил өөрийг чинь одоо хайрлаж ба. Өгнө гээд амлачихсан байсан. Хэзээ? 18-нд. 3 сарын 8-нд ээжигээ баярлуулах гэсэн чинь мөнгө байхгүй болохоор ам амлалт өгсөн юм байна штэ. Ер нь бол ам гарцсан нүүрний ком авч өгнө гэд. За аль ком нь ээжид чинь тохирох бол? Энэ цэнхэр. За тэг. За манай аз жаргалын маань хүсэл ээжигээ баярлуулах гэсэн. Тэгээ ээжтэй гоё 3 сарын 8-нд гоо сайхны би танд гоё юм авч өгнө гэж хэлсэн юм байна. Ер нь надад таараагүй байсан бол хэзээ авч өгөх байсан юм бэ? Мэдэхгүй, тэгэл мөнгөтэй болохоор л авч өгсөн баг. Сургуулиа төгсөөд Хятад яваа сураад буцаж ирээд тэгээд авч өгөх байсан байхаа тий. Зунд авч өгсөн байх. Ер нь зундаа ажил хийдэг үү? Тийм, ээж дээрээ тусалдаг. Аа тийм үү. Өв залгамжлагч юм уу чи? Үгүй. <laughs> Тэгээд ээжийнхээ ажилд туслаад тэгээс нөгөө сарынхаа мөнгийг бас цалин болгож авах уу? Тийм. Аа сайн байна. За. Ажил хийвэл ам тосно гэж Налайхын хамгийн гоё хоолтой газар Үег гэх газар ирж байна. Хоол идэхээр орцгооё. Хувьцаа нэг гоё харагдаад лаа. Хувьцаа захиаллаа. Тэгээ ийм нэг сосискийг өндгөр орооцсон байдаг юм байна. Нэг ийм юм байна. Тэгээ мантуутай. За энийг нь амсаадах. Энэ гоё харагдах. Зөнөө шүүстэй. Хувьцаагаа амсацгаая. Хөөх. Аз жаргал хэдэн настай юм? 10. 10 аа. Ямар гоё. Манай аз жаргал агийнхаа видеог үзчихсэн үү? Үзчихсэн. Агаа нь яадаг гэлээ? Хүүхдийн хүсэл биелүүлдэг. За манай аз жаргалын хүсэл нь юу вэ? Агаа нь аз жаргалын хүслийг биелүүлье. Азаа чи 10 таа штэ. Үгүй 12 тай гэсэн. Оо чиний төрсөн ах юм уу? Өө нэг гэр бүлийнх юм уу? Аа зөв зөв. Саяхан би нэг Азаагийн хүүхэдтэй таарсан. Тэр нь яг ах чинь. Чихэвч авах. Чихэвч авах яа? Чамд утас байгаа юу? Утас байгаа. Аз жаргалаа чихэвч авч өгнө. Чихэвч хаана байлаа? Энэ дотор. Чамд гар утас чинь байгаа мó одоо? Өө утастай чихэвч авах уу, Bluetooth чихэвч авах уу? Bluetooth. Ер нь аль нь гайгүй чанартай бол хүмүүс их аваад байдаг. Ийм чихэвч авах уу зүүдэг. Тэгээ. За чи сонго. Өнгө нь аль нь гоё юм? Энийг үү? За. Биш аз жаргалаа чи том болоод нээрээ ямар хүн болох юм бэ? Цагдаа. Тийм үү? Ах чинь бас цагдаа болно гэсэн шүү дээ. А за том болоод ямар хүн болох юм бэ? Цагдаа болно. Энэ цагдаа авах аймар гоё юм билээ. Энэ муу хүмүүсийг авч явахад. Тэр нэг согтуу могтуу хүмүүсээс хүүхдүүдийг хамгаалах юм уу? Чи яагаад цагдаа болж байгаа? Миний хүсэл болохоор. Тийм үү? За амжилт хүсье. За манай аз жаргалын чихэвч. Ээ энэ ямар гоё юм бэ хараа. Яг сонголт нь зөв үү? Чамайг аз жаргалд ахыг чинь хэн гэдэг юм? Азаа баярлаа. За зөв зөв хичээлээ сайн хийвэл цагдаа болно заа юу. За. За ингээ эцэст нь хэлэхэд хүн ямар нэгэн зүйлийг чин сэтгэлээсээ хүсэж чадах юм бол тэрхүү зүйл чинь биелэх болно. Эсвэл англи цогтой биелүүлж өгөх болно. Like, comment, subscribe.